та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр болохоор Excel-ийн хүснэгт дээр хичээлийн хуваар гаргах байгаа. За ABCD болохоор бага нь 1 2 3 4 гэдээ дистаралаар тоо явж байгаа нь болохоор мөр байдаг байгаа. За ингээд хичээлээ эхлэе. За ингээд хичээлийн хуваар гаргах учраас өдөр байх ёстой. Өдрөө хичээд хичээлийн цаг тэгээд ингээ гаригууд нь яваа даваа мегмэр тавк пуруу баасан. За өдөр маань болохоор нэг дахь өдөр хоёр дахь өдөр гурав дахь өдөр. За энэ зайд болохоор их завсралгаа буюу бичгүй байгаа. Дөрөв дахь өдөр, тав дахь өдөр гээд үзэж байна. За хичээлийн цаг. За манай сургуулийн эхний пар бол 8:00-ээс эхэлдэг байгаа. Нэмчээс 10 байгаа. Хоёрдугаар пар 10 хөрөөс 11 50 орно. Пар маань 12 тэгээс 13:30 хүртэл. За ингээ их завсралгаа нь болохоор 30 минут үргэлжтэй. Тэгээд 14 тэгээс 15:30 хүртэл байна. За 5 дугаар пар маань 15:40-ээс 17:10 хооронд гардаг байна. За даваа гараг болохоор за энэсээ өмнө болохоор өснөгтэй байгуулъя. Ингээд бүх ингэж хийсэн нүднүүдээ идэвхжүүлээд Home tab-ийнхаа фонт дээр байдаг энэ багныг бордсыг идэвхжүүлээд энэ all words дээр дараад ингээд идэвхжүүлээд тэгээд tick outside board дээр дарахаар ингээд хүрээ нэмэгддэг байгаа шүү. Түүхцүү. Лекц орно. Түүхцэн лекц маань тэгш 7 хоног буюу 14 хоногт нэг ордог. Тэгээд энэ хүн болохоор арилсан нь болохоор ингээд тэгш сондгоогоор ингээд 7 хоног нэг гариг дээр тавиад өгсөн. За тэгэхээр одоо дахиад нэг хичээл нь болохоор монголчуудын харал бүртэл. За энэ нүдэнд маань энэ энэ бичсэн бичвэр нь багтахгүй. Энийг болохоор graph text дээр ингээд дарахаар ингээд багтдаг байгаа шүү. За энэ тэгтээ зай нэрэл бага байна. За одоо ингээд гараад ирчихнэ. Graph text дээр дарахаар за эхний цаг дараагийн цаг маань сэтгэл судлал бас лекц байна.
Сэтгэл судлал лигт. Энэ маань бас багтахгүй. Одоо ингэж идэвхжүүлээд wrap text дээр дараа ингээд өндөр намын гэж үзээд. Энэ болохоор тэгш 7 нэгт амшин дээдэлтэй толгой сэтгэл судлал 3 дугаар формат болохоор сэтгэл судлал семинартай байна. Ашиглаад ингээд багтаах. За эхний энэ их завсарлагаанаа болохоор ингээд энэ wrap text-ийнхаа доор home tab-ныхаа merge center дээр дараад ингээд хоёр талын дараад төхөр ингээд хоосмолчихно. За энэ аривсан буюу хуваар хичээлийн хуваар маань болохоор 5 дахь өдөр хичээлгүй. Тэгэхээр 5 дахь өдрөө бас ингээд шулуун болгоод өгнө гэсэн үг. Өдөр эднэрийг болохоор ингээд board дээр ингээд хадлуулад өгнө. За монголчуудын гарал бүртгэл. Гарал бүртгэл семинар. Энэ маань бас багтахгүй энэ wrap text дээр бичиж өгнө гэж бодож байна. Гэж яах юм бэ шахчих. Монголчуудын цагаан гэ монголчуудын төгс семинар. Wrap text ашиглаад ингэ багтаагаад өчнө. Би болохоор ингээд цаг хэмнэхийн тулд ингээд өөр шийдэн дээр ингээд өгсөн байгаа. Ингээд нөхөд ингээд бичсэн байгаа. Тэгээд энэ дээрээ болохоор их зөвлөгөө гэдэг ингээд бичиж өгсөн байгаа. Энэ дээрээ болохоор энэ нөгөө нэг цагаа минутаас ялгахын тулд минутуудаа болохоор ингээд зэрэгээр ингээд жижигэн бичиж өгдөг байгаа. Энэ нь болохоор амархан ингээд идэвхжүүлж жагаад энэ home гэснийхаа font дээр дараад энэ superscript дээр ингээд дараад өгөхөөр ингээд энэ дээр ингээд жижиг болчихж байгаа. Тэгээд ингээд жижиг болж байгаа гэсэн. Тэгээд одоо энэ бүх минутуудаа ингээд зэрэгээр ингээд жижиг болгож өгч болно. Ингээд идүү за ингээд минутаа бүгдийг ингээд зэрэгээр өгч боллоо. За одоо энэ дээр ингээд нөгөө нэг тэгш сандгаагоор нь бичсэн гэдээсэн. Энийг болохоор зураас зурж өгөх хэрэгтэй. Энэ болохоор бас түрүүнийхээ фонт руу ороод бордс руу ороод энэ дээрээсээ ингээд шугамаа сонгоод ингэж дараад оголдог байгаа шүү. Тэгээд ингээд лекц маань за энэ бидалта ингээд энэ чигээр нь ингэж хийсэн ч болно. Бас ингээд дашуу буюу ингэж босоо оронд бичиж болно. Энэ нь болохоор бас энэ фонт руу ороод элемент дотор энэ текстээ 90 градус болгоод 90 градус болгоо ингээд дээш нь гүйлгээд тэгээд ингээд өөр ингээд босоод ирж байгаа. Ингээд оклоод тэгээд ингээд мунаа ингээд текст маань ингээд лекцүүдээ нэг семинаруудаа нэг өнгөөр практик хичээлүүдээ нэг өнгөөр тэгээд ингээд гаригуудаа нэг өнгөөр ингээд цаг хичээлүүдээ нэг өнгөөр хийж байна. За ингээд лекц итгэж өдрөө итгэжүүлээд 7 хоног өдөр ажлын 5 өдөр итгэжүүлээ. Цагаа итгэжүүлээд
За одоо хичээл хахад цагийг арай уусгар том эсвэл тод өнгөөр гоё тод өнгөөр болж байна. Одоо харин лекцүүдээ ногоон өнгөөр лекцүүдээ идэвхжүүлчихлээ. Одоо семинаруудаа англи хэл семинараа яагаад идэвхжүүлж байна. Англи хэл практик хичээлүүдээ бүтээл сэтгэлгээнийхаа семинар за баасан гаргийнхаа чөлөөт өнгийг арай судалгаанаараа шар өнгөр тод шар өнгөр. За ингээ гаргаа. За анхаарал хандуулсанд баярлалаа.